3D буюу бодит дизайнтай болгож одоо AR VR одоо төхөөрөмж рүү шилжүүлдэг платформыг хөгжүүлж байгаа Just Startup-ийн үйл ажиллагаатай танилцсан. Тэгээд яг одоо студид бол Just-ийн хамтран үйлсгэн байгуулагч бэлэн ирсэн байна. Сайн байна уу? Өдрийн мэнд. За тэгэхээр бисаа хэллээ шүү дээ те ер нь бүх төрлийн объектыг бол 3D дизайнаар ингэж гаргаж ирж харуулах юм платформыг хийж байгаа гэсэн зарим үзэгч тийм адгуу толгонд нь сайн болох гэж маадгүй яг сайн дэлгэрэнгүй яг яан гэсэн үг вэ гэдгийг тайлбарлаж өгөөч. За яг Instagram фильтрүүд шүү дээ тэрэн дээр нэг юм одоо царин дээр юм тавьж үздэг юм уу эсвэл өрөн дээр нэг объект тавьж үздэг яг тэрийг ашиглаад одоо шил пицца сахилах живэл ийм хэмжээтэй пицца шүү гэдгийг фильтр Instagram фильтр шиг гаргаж байгаа гэсэн үг. Одоо тэгэхээр танайх бол тавилга руу бол чиглэж байгаа юм билээ тий. Тэгэхээр яг одоо хэрвээ хүн үйлчлүүлэгчтэй онлайнаар тавилга гэртээ захиалнаа гэж бодоход хэмжээ загвар одоо материалнаас нь ахуулаад бүх зүйлийг сайн гар хүлээр үзэрч мэдэрч чадахгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ боломжийг олгож байна л гэж ойлгож байна. Тий, яг тийм эсвэл тэгээд одоо шилбэл ханы опотой энэ тавилганы өнгөд нагцж байгаа эсвэл бус тавилганы дизайнтай нэрлэг нийцж байгааг үг шалгахад аюу бэрхүүд. Яг одоо л тэгэхээр манай технологи орж ирээд аюу хэлбэрчилж байгаа. Яагаад ер нь яг энэ салбар руу орсон юм бэ? Энэ санааг хаанаас олоо? Яг ийм стартап, ийм төрлийн 3D дизайны стартап бийг өсгөн байгуулсан хаанаас төрв? Манай нэг хоёр кофаундер ба бид гурав нэг өдөр ажил дээр хоноод пицца сахилгаж байсан. Тэгээд нэг пиццануудын хооронд шүүж явахдаа нэг 16 инч пицца 13 инч пицца гэсэн үний зүрх мангар их. Тэгэхээр тэр хоёрын яг ялгааг нь би тэр тэлж чадахгүйсэн яг 13 инч 16 инч. Тэгэхээр нэгийг ингэ шийддэг AR хэрэглэх юм байна гэдэг хэлчихсэн. Одоо AR гэдгийг бас зарим хүмүүс сайн мэдэхгүй байж болтгоо. Энэний талаар та тайлбарлаад өгөх үү? AR гэдэг нь өөрөө зүгээр augmented reality гэсэн үг юм давтал. Augmented тэгэхээр хийсвэр reality үүсгэх нь гэсэн үг бод байдлыг. Тэгэхээр утсан дээр хийсвэр байдлыг үүсгэх технологи AR гэж нэрлэдэг. Одоо танайхаас яг ямар ямар бүтээгдэхүүнийг хэрэглэгчтэй санал болгож байгаа юм бэ? Ямар ямар бүтээгдэхүүнүүд хөгжүүлж байгаа юм бэ гэдэг. За манайх одоо яг сайн ярьсан AR технологи хөгжүүлж байгаа. Тэгэхээр тавилгыг өрөндөө тавьж үзнэ. Дээрээс нь Just Scan гэдэг одоо 3D хийх процессыг хэлбэрчилж байгаа нэг технологи байгаа. Тэрийг бас хөгжүүлж байгаа. Тийм хоёр технологи хөгжүүлж байгаа. За Just Scan гэдэг нь одоо утасны аппликейшн гэсэн үг. Just яг утасны аппликейшн шүү дээ. Бидээ дөөштө очоод одоо 3D объектыг скан хийх гэсэн үг. Тэгэхээр тэрийг хаг 3D объект болгох технологи гэсэн үг. Just танай стартап сайн уу? Им Stars-ыг төгссөндөө амжилттай төгссөн. Demo day дээр pitch танилцуулсан. Тэгэхээр яг pitch танилцуулчих үед хөрөнгө оруулагчид хэрэгүүлж аав. Яг pitch-ийг маадгүй үдээгүй хүмүүс байж маадгүй. Эндээс яг онцлогоо гол зөвлөлүүд нь юу байв гэдэг. Ер нь AR технологи бол байдаг технологи амар.